Энэ бол анхаарал татцыг чухал асуудал учраас маш нухацтай хандах ёстой гэсэн байр суурийг юуны өмнө илэрхийлье гэж бодож байна. Одоо сая хэлж байлтэ бүлэг жуулчлалын гэсэн англи визэг ахиу олох сонирхол бол байгаа гэдээ манай гадаад хэргийн яам тэгж байна л да. А бүлэг жуулчлал гэдэг нэрийн дор ажиллах хүч орж ирдэг. Ялангуяа барилгын компаниуд дээр орж ирдэг. Тэгэхээр би асуух гэдэг нь энийг бол гол нь нөгөө гадаадаас ажиллах хүч гэдэг англилаар манай хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд мөнгө хөрөмтлөгддөг. 2020 онд нэг 6-аас 7 тэрбум орчим төгрөг хөрөмтлөгдсөн байна л да. Энэ өөрөө засгийн газрын шийдвэрээр бол нөгөө хөдөлмөрийн хүнсний доод хэмжээг 2 дахин нугалсан та тэнцүү гэхээр 420 мянга гээд 840 мянган нэг ажил хүчнээс одоо мөнгө авч хураамж болоод энэ өөрөө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд очтгол да. Тэгэхээр энэ бүлэг жуулчлал гэдэг англиар орж ирээд ажил хөдөлмөр эрхлээд байгаа нь өөрөө бас сөрөг үр дагавартай. Яг гэвэл тэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сандар яг хууль дүрмийнхаа дагуу ажиллах хүч гэдэг нэрээр орж ирсэн бол Монголд бас тэр хоримтлогдох татвар хураамж нь ахиу байна. Тэгэхээр миний асуух гээд байгаа юм нь бүлэг жуулчлалаар орж ирж байгаа тохиолдолд жишээ нь хоримтлогдох татвар тэр хувь хэмжээ хід байдгийг энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Бид нар бол аял жуулчлалыг дэмжих нь чухал байгаа. Гэхдээ одоо энэ ковид цар тахалтай энэ үед аял жуулчлалын бизнес тэг зөксөн. Хэл орчмын аял жуулчлалыг хөгжүүлэх дээр би бол 100% санал нэг байна л да. Гэхдээ яг энэ нэрээр жуулчд орж ирэхээс илүүтэй барилгын компаниуд юм уу ажиллах хүч эсвэл төрөний хилээд байгаа өөр зорилготой нөгөө кипер халдлагын эсрэг ч гэдэг юм уу ийм юмнууд орж ирэх явдал манад маш их байгаа. Энийг дагсан далд сүлжээ бизнес бас их байгаа. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч гэж нэгдүгээрт асуух гэсэн. Хоёрт нь визний асуудал хариуцсан хүн томилох тухай хууль зүйн дотоод хэргийн яам одоо гадаад хэргийн яам энэ асуудал бас давхар юм явж гэнэ гэж би ойлгоод байгаа. Одоо угаасаа консулын газар чинь тагнуулын ерөнхий газраас бас энэ хууль хүчний байгууллагаас хүн тэнд ажилладаг. Гадаад харилцааны яам өөрөө мэрэгжлийн За 84 дугаар микрофон дээр гадаад харилцааны. За энэ ч юм гшин асуулт хариулъя. Тэр хил орчмын аль жуулчлалыг татах зорилгоор 2005 оноос хойш энэ зам тээр аль жуулчлалын яам хэтийн талтай тохиролцоод нэг өдрийн аль жуулчлал бүлэг жуулчдыг Монгол улсад оруулж ирсэн байдаг. Тэгээд статистикийг дурсахад бол 2005-аас 2009 онд 134 мянган хүн бүлэг жуулчлалын англи визээр орж ирсэн буюу энэ визээр орж ирсэн хүмүүс хөдөлмөр эрхлээд байгаа гэх яг таны дурдсан асуудлаас шалтгаалаад 2009 онд зогсоож ирсэн. Үүний дараа бас аялал жуулчлалын үнэлэх нь солигдоод 2013 онд энэ хил орчмын аялал жуулчлалын үнэлэхтэй хүмүүсийг нэг өдрийн аялал жуулчлал гээд олноор нь оруулж одоо бүлэг жуулчны визээр оруулж ирж ирсэн юм тохиолдол байгаад 16 онд бол бас энэ бас зогссон. Тэгээ би төрөнд дурдсан энэ бүлэг жуулчдыг болвол одоо хил залгаа аймагуд болвол оруулж ирэх саргалтай байгаагаа гадаад харилцааны яамдуудаа дараа тавьж ирсэн. Тэгэхээр аюулгүй байдлыг хангах саяны одоо хөтөлбөрийн гэрээний визээр одоо орж ирэхтэй хүмүүс энэ одоо бүлэг жуулчны визийн халхавчндор орж ирээд байгаа зэрэг энэ асуудлыг олон талаас нь үзээд дээр нь энэ хятын тал хил орчмын аял жуулчлалын үнэлэх гэдэг шинэ баримт бичгийг гаргасан юм а. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг цогцоор шийдэх үүднээс бүлэг жуулчны аяллийн визийг бол нэгдүгээрт бий болохыг гэж байгаа. Хоёрдугаарт хилээр нэвтрэх гурдах төрлийн баримт бичгийг одоо засгийн газар хоорондын гэрээ байгуулсан тохиолдолд зөвшөөрнө. Энэ дагуу болвол хил залгаа аймагуудад аял жуулчлалыг хөгжүүлэх гэсэн ийм болвол одоо төлөвлөгөө бол байгаа. За аял жуулчлалаар орж ирж байгаа бүлэг жуулчлалаар ирж байгаа хүмүүст бол хүлээ авахч илгээж байгаа компаниуд хооронд маршрутын маш нэрийн тогтоогоод тухайн одоо өдөр хугацааг нь заадаг ийм зохицуулт бол төслийн төвд шатанд байгаа. Өөч юм гүшүүнд 1 минут үгээ тодруулъя. Нэг юм тодорхой хариулт өгчөөр бүлэг зүйлчлэр орж ирж байгаа тэр хурамч хөдөлмөр ажиллах хүчээр орж ирж байгаа хурамч харийн хоорондын зөрүү ялгаа хэр вэ гэдэг дээр нэгд хариулт өгье. Хоёрдугаарт нь хууль зүйн дотоод хэргийн яам энд одоо нэг визний хүн бас ажилгуулах асуудал санал цуг орж ирээд байна гэж би ойлгоод байна шүү. Одоо ингэ шаардлага байгаа юу? Одоо сая нөгөө хар тамхитай холбоотой элдв асуудал гарахад хууль хүчний байгууллага цагдаа одоо тагнуулын шагмаар очисон хүмүүс энэ асуудалд өөрийнхөө хүмүүсийг томилж явуулж гэнэ гэсэн шүүмжил гараад нэг бол гадаад хэргийн яамны дипломат ажилтнууд юм шиг ингээл дунд нь хаягдаад эцэст нь энэ асуудлууд ингээл дуусчихж. Тэгэхээр бид нар бас юм тодорхой байх хэрэгтэй. Энэ хуулиараа энийг маш сайн цэгцэлж өгөх хэрэгтэй. Энд хууль зүйн дотоод хэргийн ямар үүрэгтэй оролцохч байгаа юм бэ гэдэг дээр хариулт авъя. А түрүүн тэмүүлэн гişin маш их чухал асуудал хүнсэн би энийг бас асуух гэсэн давтагдчихсэн. Тэр юу юм гэхээр энд угаасаа
гадаадаас орж гарч байгаа цагаатчлаар оршин сууж байгаа гадаадын иргэнтэй гэр бүл болсон хүмүүсийн мэдээллийн нэгдсэн сан бий болгоё гэж байна. Энэ 40 гүц тариалаа 8 4 дээр. За, визийн хурамчийн хувьд бол одоо аль чуулчлалын английн визээр орж ирэх гэж байгаа бол 54,000 төгрөгтэй тэнцэх валютын хурамчийг бол төлж байгаа. За, хөдөлмөрийн гэрээний визийг авахын тулд бол өргөч тал буюу ажиллуулж байгаа аж ахуй нэг чинь хөдөлмөр халамжийн үйлчлэгийн ерхий газарт хандаад тухайн жилд засгийн газраас баталсан хөдөлмөр эрхлэх квотанд нийт сүүлээд зөвшөөрөл олгодог. Зөвшөөрөл олгосны үндсэн дээр гадаадын иргэн харьяатын газар тухайн зөвшөөрөл авсан гадаадын иргэнд виз олгоо гэдэг чиглэлийг холбогдох одоо виз мэдүүлэх манай элчин сайдын аймаг консулын газарт хүргэлт өгөө. Тэгэхээр үний хувьд бол харилцсан адилгүй нарийн мэдээллийг бол хөдөлмөр халамгааллын үйлчлэгийн ерхий газар илүү өгөх болов гэж бодож байна. 87 дээр намж хариулъя. За, оюунч мэгшүүний асуулт нэмж хариулъя. Ер нь мэдээж энэ хоёр өөр төрлийн харилцаа байгаа. Нэг нь бол Монгол улсад тодорхой зорилгоор аялж үйлсийн зорилгоор, нөгөөдг нь бол хөдөлмөр эрхлэх. Энийг бид нэр хууль тогтоомжийн үрэнд одоо орж ирж энэ зорилготой нийцсэн үйл ажиллагаа явуулж өг гэдэг зүйлийг энэ хуулийн дагуу хяналтаа сайжруулах замаар шийдвэрлэх гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тодорхой хил дээр, усан хил дээр орж ирж байгаа иргэдийн хурууны хийг авах байдлаар мэдээллийн нэгдсэн сан үүсгэн энэ дээр явж очих гадаад иргэний эрх зүйн харьяатын байгууллагын альфа агчид бол тодорхой хяналтуудыг тавиад сайжруулад явах бүрэн болцоо нь одоо үүсэх юм аа. Бидэд энийг бас програм хамж өвч гисэн тодорхой яг хугацаа дуусахаас өмнө сигнал өгдөг, ирэхгүй байгууллагууд хяналт тавьдаг байгууллагууд сигнал өгдөг. Ийм байдлаараа бидээ зохицуулна. Цаашдаа ажилчдын визээр орж ирж хөдөлмөр эрхлэх энэ үйл ажиллагааг бол энэ одоо хуулийн дагуу бол ер нь таслан зогсооно гэсэн одоо ч бодолтой, ийм төсөөлөлтөөр энэ хуулийн зүйл явж байгаа. За, дараагийн асуудал бол мэдээж консулын ажилт нь бол гадаад улсад Монгол улсын иргэдтэй илүү их төрийн хүчтэй хүргэх ажил. За, цахим хуралдаан нэгээр 2 минут асуугаад нэг л удаа нэгээс илүүгүй минутаар нэмж тодруулаа шүү. За, очоод энэ жим гүшүүн дээр тайлбарлаад өгчгөө.